看到一个我们看到的手指头，然后说爸爸妈妈看一看我的那个手指。энэ хугацаанд бол бид нэр дэмжлэгийн ажилтнууд дэмжлэгээр бүтээгч намаа шиг сэтгэл гаргаж сэтгэл зүйтэйс хандаж бол бид нэр хандж ирсэн. За мөн тэгээ бидний эмнэлгийн энэ орчин үеийн томд хөрөмж бүтээгчтэй үйлчлэгээ томд хөрөмжийн үйлсгэн байгальтай гэдэг бол маш гайхалтай санагдсан. Маш гоё санагдсан. А 我们非常感谢那个医生、护士和医院员工的付出，他们在工作中的那个相应和专业精神，以及他们的全速全意，在这段时间我们提供的关怀。тэгээ хүн манаас хоёр талын үеэр бол манай бүхэн 5 насны хүрсэн. Тэгээд эмчлэгийн зүгээс болон эмчлэгийн эмчнэр сүрлэгч нар мөн дадлага үйлдвэрийн бүгдээрээ төсөөлтийн дуулуулаад happy birthday to you гэдэг бас хүрсэн билээ гэсэн нь маш баяртай байгаа. 我二次在第二次手术期间过五岁的生日，然后我们很高兴，我们和许多很棒的人一起庆祝二次的生日。护士员、医院主力、实习生，他们甚至给了他最喜欢的那个生日礼物。이런일은이제비틀보상이없었는데일단이제이런어떤지금활동차가있으니비틀어떤그런일은없었어이런사건이없었는데이제이런어비틀이제친스키에서가는거같은맛이보였다이제이런어떤아무튼뭐맛이굳이굳이사실그때날색이무슨말이길비틀어알았으니이제비틀이제오길길이있으니이제허름들어서앵글들어서찾아들어가시다가是我们来台湾已经三个多月了，现在已经习惯了炎热的天气，不仅是天气，还有帮助我们完成这过程那个又认识。给我们心中的温暖，我们了解到台湾人很勤劳。虽然我们说着不同的语言，我和我的儿子，我还有我的妻子联系并提高了我们的英语。